Өглөөний минь залуучуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр маш сайхан өглөө байна. Санаа барбад. Тэгтээ халуун, маш халуун байна. Одоо найз Бэнийг авах гад тэний гэрлөө явж байна. Тэгээд Бэнийг авчаад цаашаа бид хоёр аялалд явах гэж байгаа Аризона руу. Аризонад айгүй гоё байгалийн үзэгсэнтэй газрууд байдаг. Тэгээд тэрийг бүр очиж үзэх юмсаа гэж айгүй удаа хүсэж байсан. Тэгээд хүүгээ төрхөөс өмнө тэгээд яг явах боломжтой ганцхан үе энэ 7 сарын ихээр болж байгаа юм. Тэгээд тэр боломжийг ашиглаад Аризонад амар халуун байсан ч гэсэн хамаагүй зүгээр яваад үзье. Дахиж тэр газрыг үзэх боломжоор бараг 2-3 жил олдохгүй байх гэж бодоод. Тэгээ шууд явж байна. Getting some quick drone shots in LA. Yeah. Here we go. How's it going? You have an audience already? It's great. Alright, so Ben Peter Los Angeles хүрээд ирсэн байж байна. Би дөнгөсөө air cargo-ж Монгол руу бидний хувцснууд Монгол руу явуулж байгаа. Зарагдаа дууссан байсан. Тэгээд шинэ арьсмаарууд гараад дахиж үйлдвэрлээ. Тэгээ Монгол руу явуулж байгаа. Тэгээ одоо бид нэр үргэлжлүүлээ Vegas руу явах гэж байна. Ачаст амар халуун байна. Гадаа. This is my childhood song, man. Is it? This Mongolian hip hop band. It's a very old song, but it's a very good song. Maybe it came out like in 1999. I don't understand a word that he's saying. Yeah. He sounds kind of angry. Sounds kind of angry? Yeah. That's what most people say. Yeah. It's not as bad as like I think German. I think sounds like very angry. German sounds like a very angry language, and Russian sometimes too. Russian can be cool though. So Ben, you BMW машинтай авахгүй те би Seriously Chorny Boomer дууг сонсож байна. Хамгийн анхны Орос хип-хоп дуу сонсож байгаа. Alright, let's go. Okay. Is that like one of those? It's a What's it called? instrument. I don't know what it's called in English, but it goes like this. Oh, it's the It's a Russian instrument. yeah, what's it called? I can't think of it. Accordion. It's an accordion. Okay. That's funny. How do you play that? If you say Vegas, put it in your train or the Vegas in downtown in London.
нэр Nara бодж байдаг Valley of Fire гэдэг энэ газар хүрээд ирсэн байна. Бид дөнгөсөө над жарахаас өмнө энэ ч амжиж хурж ирлээ. Энэ айгүй их сонирхолтой өвөрмөц байхны төрхтэй газар байна. Ингээд тал шараа газар явж байгаа гинүүд ингээл уул хаднууд болоод тэгээд улаан өнгөтэй хаднууд тэгээд улаан болохоор тэгээд Valley of Fire гэж гал шиг болсон юм билгөө. Стого юм байна. Вау. I think you scared it. Damn! Alright, I'm gonna fly the drone. Oh shit! Were you recording me? Yeah, I was. What do you think? Go, go, go. Alright, we're doing it for the drone shot. Whew, that's a long way down. Дөнгөсөө Valley Fire үзлээ. Одоо эндээсээ гараад дахиад 2-3 цаг яваад хонох газар очино. Тэгээ ямар ч амжилттай явжээ. Alright, well I have to wake up at 6:30 tomorrow. Oh wait, what? Oh yeah, you guys have to go to LA, huh? Daddy, Yeah. Can I burn? I'm gonna go Okay, to right. Kara's house. Thanks for the white guy. Huh? I'm gonna go to Kara's house. You're gonna go to Kira's house? Nice. Are you gonna play? And her house, her room, she has some toys. Yeah. So банд битээр өглөө 9 цагаас хойш машин барьсараад одоо шөнийн 12:35 болж байна. Тэгээд бид нэр Юта төрөөд ирсэн хамгийн ихнийхээ оройг хонолгож байна. Маргааш өглөө айгуу гоё газараар хайк хийж байгаа. Тэгээд бид нэр campground очиж майхан босгоод яах гэсэн чи хонох гэсэн чи хаалттай. Тэгээд нэр өнөөдөр машиндаа хонохоо шийдээ. Тэгээд машиндаа ингээ анхудаа хонохч байна. Бүх цонхоо болоод. Ain't got no 5-star hotel room. Yeah. It's not gonna happen. Wow. Welcome to Zion. Good morning, guys. Oh god, don't get me on camera right now. Why not? Alright. No, you're cool, you're cool, I don't care. Hi guys. Өглөөний мэд битээ дөнгөсөөс ирж байж энэ машиндаа тэ одоо өглөөний 7 цаг болж байна. Тэ нэг 6 цаг л унтлаа маш. Тэ өглөөс ирээл нүдээ нэгээл хажууд шээ харсан чаа. Ингэж харагдчихээн. Урчин харанхууд ерөөсөө хаана явж байгааг мэдэхгүй харахгүй яваадсаа. Агуу гой газар дундуур яваад хүрээд ирсэн байна. Бид нар одоо Юта мужид хүрээд ирсэн байгаа. Тэгээ өнөөдөр энэ ч одоо breakfast хийж идчихээ. Тэгээд агуу гой Angels Landing гэдэг газар руу hiking хийн. Машиндаа битээр чигсэлдэл унтлаа. We won't fit in the car like we're like Too tight. Yeah, it's We're too definitely tight. setting up the tent tonight. Yeah, for sure. Өчтөр майхангаа засаа унтахад бүр хитрхи орой болцсон харахгүй. Тэгээ өглөө эрт босоо явах юм чи хоёрын оронд тэгж хамаг цаг үрээд явах гээд машиндаа унтъя гэсэн чи. Яг хоо. Огт боломжгүй зүйл биш. Тэгтээ жаа аюу хэцүүхэн л унтлаа. Хитрхи уурт өндөр хоёр хүн болохоор. All right, let's start our day.
энэ бид нэрээ юм turkey sauce борбода тэр өчгтөр өндөг авчирсан. Тэгээ өндөгөө кулертэй хийсэн чинь өндөг маань бүр гадны хайрцаг нь нороод бүр ингээ амар нойтон болоо урагдцсан. Арайш өндөг маань ерөөсөө хаграагүй байсан байна. Аа гэс тэгээд идрийг утгаал өглөөний цагаа хийх гэж байна. Alright, breakfast is гоё байлаа. Одоо ажилдаа явах та бэлдээ. Ажилдаа. Одоо аялдаа явах та бэлдээ. Гэс юмнуудаа цэвэрлж хурааж аваа. Сая бид нэр энэ өглөөний цай хийдэг газрын гадаа нь хоол хийвэл яах вэ? Гэхдээ тэд нь хаалттай байсан. Өглөөний Nara битээр манай найз Tiffany-г ингэж явах чинь тэгээ охиных нь нэр нь Kira гэдэг. Тэгээс хоёул машинда юмнаад байгаа. Манай найз Tiffany Los Angeles амьдардаг. Тэгээд бас амаараа хийдэ зогсох газартай болохоор. I can look at myself. Ташиг байна уу? Өөрийгөө харж байна. Тэсээ гараа. Чи энэ суучих та. Сайн уу? Mommy, I found the hat here, Zoe Zebra. I can see a camera. Here. Listen. Hi. Zoe Zebra. Zoe Zebra. Энэ яг бүсэж байгаа харуулж. Nara өөрөө бүсэж байдаг байсан тий? Do you want corn? Мандаг. Чи энийг хийхгүй мó? Энийг хийгэрэй. За тэгээд өөрөө чангилч чинь тэ татараа. За яа. За бэлнэ. Бэлээ. Аяй. Тэ нэр үнэн сайхан байгальтай газар юм аа. Ингээд бууг ард нь явж идэг хүмүүс нь гимтээд болохоор намтсан дассан ч юм уу. Гоё юм байна. Alright, so тэр дэнгис автосаас буучлаа. So машинад бүртээ доор нь тавьчаад энэ Америкийн үндэсний Zion гэдэг паркер заавалчгүй энэ автобусаар явд юм байна. Тэгээд бид тэр сая буух газараа буугаад одоо энэ замын эсрэг тал руу одоо ийшээгээ алхаад явна. Нэг талдаа 2.4 майл алхана. Гадаа одоо 95 Fahrenheit халуун байна. Үнэн халуун байна. Би 6 ширхэгээс автаа ус авсан. Цүнхэндээ зөндөө camera lens хийсэн нэлээд хүнтэй байгаа. Хүнжинтэй байгаа. Ben was the camera. What are you saying? What's up? I'm telling them that we got like 5-6 bottles of water and camera lenses and stuff. Yeah. I found it funny. We were the only ones that got off the bus here. Oh shit. Oh, it'd be cool. They're nice and empty. Бид нэр ийшээ явж байгаа. Woo! I like the falling thing. Alright. Бид нэр замдаа гараад их удаагүй сая замдаа хүмүүстэй зогсоод
бас басан чинь тэд сая бидний очих байгаа газар руу гарчаад бууж ирж байгаа гинэ. Тэгээд энэ уулын хадны орой дээр л гарах юм шиг байна да. Nara битээр LA дэрс явж гин. Tiffany-тэйгээ уулзчаад гэртнээ очичаад одоо Marla хэсэг гээд явж гин. Өнөөдөр басанд норыг гэжсэн. Жохон дараа байж байгаа басанд орох. Опшнас. Тэгээд нэг жохон дэлгүүр хэсэд зогоцож байгаа тэгээд явна. Do you guys remember her? Та нар санаж байна Tiffany? Del Amo гэдэг мод ирсэн байна. Нэг гоё мод юм байлээ. Tiffany-гийн охин яг одоо сургуульд байгаа болохоор сургуулиас нь тархаас өмнө жоохон дэлгэрсэн. Энэ бүр амар халуун би бүр зонтог авчирсан болж. Амар халуун байна. Тэгээд одоо тэр дээшээгээ матсан да. Тэгээд зонтог авъя гэж юусэн бодог байсан аахгүй. Тэгээд имаа бэлдээ. So we came from шүүгээ мөгөө онголгоо үйсэн чи Nara тоглож байсан байхгүй. Зонтог гаргаад ирсэн. Тэгэхээр би нэр зонтог хэрэг болж магадгүй гэж хатаа авцаа. Гүмбэр тагалдаа юм уу? Биднээс баахан шопинг хийж ижээд тэгээд өсөөд бат итгэж ирсэн дээ. Нэг аавгаа санаж байна. Аавнууд юу хийж байгаа юм бэ? Аав юу хийж тэмж байгаа юм бэ? Инэстай юу хүүхдийн хаваг аяг ингээд тэдэр өгч тийм байна юу хөөе. Taiwanese одоо тийм бод dumpling хийдэг газар тийм ээ. Бод шигтэй банш зардаг. Everything's hot, okay, Nara? Thank you. Yummy. Our band Peter, I'm ready to taking a water break. Okay, that's fine. And yeah, нэлээд өндөр дээр гараад ирсэн байна. Гэхдээ замаа талдаач ороогүй байна. We're not even halfway, right? No, not even. No, we're like maybe a half mile. Yeah. If that. It's very steep. It is very steep. And hot. That's what makes us tired quickly. And the bags are heavy. Yep. I'm doing this for you. Бид нэр уулынхаа ямарч орой дээр бол гараад ирлээ. Нилээ алхлаа. Энд уулынхаа орой дээр гараад гоё салхитай байна. Сэрүүхэн халуун байгаа ч гэсэн гоё сэрүүхэн салхитай болохоор гоё байна. Тэгээ яг Angels Lane-ыг нь болохоор одоо энэ дэшегээ ингэж гарна. Тэгээ бид нар сая энэ хавцлал дундуур явж байгаад ингэж гарч ирээд тэр хавцлынхаа нөгөө талд нь ингэж харагдаж байна. Yeah, woo! We made it on top. Looks amazing. Looks like this. Angels Landing. Энэ гоё дараагийн үзмжийг хараад бодож байгаа зүйл. Тэгээд нөгөө тал руу харахаар ингэж харагдаж байгаа. Одоо энэ ч өдрийн 1 цаг 30 минут болж байна. Хамгийн бичлэг хийгээд хамгийн тохирч муутай цаг зураг авах гэж гисэн. Өдрийн хамгийн хурц нартай байдаг үе нь яг бидний гарч ирсэн үеийн л энэ болж
Тэгээ өнөөдөр азараас жоохон үүлтэй өдөр байна. Тийм учраас бас нарны хурц гэдэг жоохон болгоод өгч байгаа. Дээр бас айгуу гоё сэрүүхэн салхитай байна. Тэгэхээр айгуу гоё байна. Байгалийн үзэсгэлэнтэй тогтцыг өөрийнхөө нүдээр ингэж харах нь гоё байна. Гайхалтай нэр. Yeah. Энэ дотор нь хийгээрэй наа. Okay. Like this. There you go. Now twist this. Yep. Twist it all the way. Keep twisting. Look, it's coming. You got two. Can I have one? Okay, gotta put your hand down and pick it up. Alright. Битээр дүнсээ тэр аймгүй огцом хадаар нь буугаад хүрээд ирлээ. Тэгсэн чи бороо орохгой бүр амар тэнгэр дуурайд байна. Тэгээ өнөөдөр ширүүн бороо орох юм бол энэ дээрээ үл дээрээ гэсэн айгүй огцом хад маттай болохоор бас халуун байдаг болохоор гинт үер болдог гэсэн энэ хаднуудын дундор. Тэгээ бороо орохоос өмнө доошоо гэс буухгүй бол битээр хурдайлуулах хурдан доошоо буух гэж явж байна. Одоо ингээд доошоо ингээд шатаар ингээд явна шүү дээ. Юу. Энэ Angels Landing гэдэг үнэхээр гайхалтай газар юм байна. Та бүхэн ч гэсэн боломжтой байвал ийшээ хурж иж үзээрэй. Zion National Park гэдэг Utahд байдаг. Utah-гийн өмнөд хэсгээр тэгээ энэ ч өшөө зөндөө өөр юм гой газрууд байгаа юм байлаа. Гэхдээ өнөөдрийн бидний хийсэн нь болохоор Angels Landing гэдэг. What a view. Ста гоё мэн яг өөрийнхөө нүдээр харах юм бол одоо битээр буцаж буугаад би гар утсаа өнөөдөр өглөө жорлонд хэрглэж байгаад тийм ч үлдээгээ гараа авчиж тэ очиж гар утсаа хахаас гараас манд байгаасаа гэж найдаж байна. Тэгээд олсон хүн буцаагаад өгсөн байгаасаа гэж залбирчээ. Тэгээд wow. T M F. Woo! All right. Одоогийн байдлаар л нэг ядарсан мэдрэгдэхгүй байна. Өглөө дээшээ явж байхдаа нилээ матсан амар халуун байсан. Айгу нилээ ядарсан. Гэхдээ гоё байгалийн үзэмж хараагүй. Хамаг сэтгэл санаа сэргээ. I'm not tired at all. I don't feel tired at all. Or my shoulders burning. Миний бүр амар халуун гэдэг камер барь явуулсан чи. Та нар тэнгэр дуурхыг сонсож байгааг юу? Амар салхилаад эхэлжээ.
Утахгүй бороо орохондоо тийшээ. Бороо орохоос өмнө ядаж тэр автобусныхан буудлын дээр очиж байна. Man, what is this smell? Something dead. Yeah, it smells like something dead, huh? We should start moving. Alright. Бороо тусалж эхэлжээ. Би нэрээ. Зонтогтой явж байгаа юм байна шүү дээ. Зонтогтой явж байгаа чинь санаа зовлтгоо нэрээ. Nara, охин баярлаа. Миний охин гаргаж ирж тоглоог байсан бол аав нь мэдгүй. Тэгээ зонтоггүй явах байсан шүү дээ. Мэдгүй? Midku, yeah. That was the one I thought I kept hearing. What does that mean? It means like don't know. I wouldn't know or don't know. Мэдгүй. Alright. Interesting. Water break. Or rain break. Бид нар сая энэ дээр гарсан гэвд та. Woo. We're going down, baby. This is so cool. Yeah, this is. Hey, we did it, dude. Yeah, man. Good stuff. Unexpected rain. Yeah. There at the end. That's nature, though. Бороо орохыг жоохон хараад энэ дагтлын гоё үзсэн. Enjoy явах гэж байна. Yeah, it's not raining. The бороо сая дуусчлаа. Агуу агаар настай үнэн гоё байна одоо. Гэтэ одоо тэнгэр. Oops. Тэнгэр жоохон цайгаад үүлэнд нь явж байна. Солон гарч иж магадгүй гэж. Найдаа би тэр хүлээгээд солон гарч ирэх юм бол бас гоё явах зураг мургаар. Бороо орохгүй юм байна. Би тэр явлаа. Тэр доошо бууж очиж би уцаа хахаас. We're gonna go. Доошоо ингээд цаашаа ингээд явна. Нилээ хол явна да. Бид нэр уулнаас буугаад хүрээд ирсэн. Тэгээд анх хөдөлсөн газар дуугаа хүрээд ирсэн. Тэгээд тэр нойрдоо орсон чи байхгүй байна. Тэгээд одоо энэ хүмүүсийн яаж зогсож байгаа тэр ажилтны хүмүүс байсан. Асуухаас хүн утас авчирч өгсөн үү гээд. Тэгээд марчиж өгсөн байгаасаа гэж найдаа. How are you? I'm great. What can I help you with? Do you have any black iPhone returns? And a couple quick questions. What's on the lock screen? Me, my wife, and daughter. I can do my finger. Oh yeah, that works too. Okay. Yay! All right. Yay! Thank you. And thank you, sir. I'm glad we had your phone. Thank you, man. Have a good day. I think I'm gonna donate. There you go. Yay! Уцаа болоод авчлаа. Жоохон мөнгө хэмдэлчихэд айгуу гоё парк байна. Явсан газарлаа зандаа хөршин дээр наадаг юм аадаг тэрийг авах гал байж байна. This looks good. Энийг авд юм уу? Дээр нь гарсан уулынхаа зурагтай. Охиндээ ийм ном авд юм уу? Have a good one. Thank you. See? But the height's not that much difference. You know, it hooked хараа. Nara say Tiffany-гийн охин Kira-г зуны кампнаас нь Okay. жаад ингээд Let's wait. энэ хоёр гараа дэв яваад байна юу хөөрхөн. Kira was Nara-гаас 2 насаар ихч. So cute! You guys are so cute! Nara, are you happy? Yeah. All day for Kira, right? It's good. Kira, who is Okay, come here. Okay. Oh, cute. You know, you're together. Би өнөөдөр Nara-гийн нүдний хилээд маргааш тасанд орно гэсэн чинь хоёр хоёулаа зүйцэн сууж. Is it good? Yeah. Yeah. You guys look so silly.
Alright, so бид дөнгөсөө хоол идчихэд, New Mexico хоол идчихэд тэгээд одоо Utah-с хөдөлгөөд байж байна. Дараагийн зогсоол маань Arizona байгаа. Тэгээд Arizonад маргааш өнөө өрөө очиж хоноод, өнөө өрөө харин бид нар майхан доонох гэж найдаж байна. За байх юм бол тэгээд маргааш би Arizonад боём бас харах төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд замдаа тэр бэн компьютер дээр бүх бичлэгнүүдийн memory card-наас компьютер руу хуулж байна. Тэгээд цаг хэмнээд явж байна. Alright. Let's go. Good morning guys. Өглөөний мэнд бид нэр Origin Arizonад хүрж ирж майхандаа хоноод агуу гоё тухтай жоох газар нь агуу чулуутай жоох онцгой байсан. Хүл мүлээ нугалахгүй бүгдийг алтраад жондохгүй тэнийж тэгээ унцаа. Тэгээ бид нэр өглөө 4:30-д босоод одоо баг 5 болох ч яг одоо л тэгээд хишиг бас нэг майлын зайтай газар алхаад хайк хийгээд гоё газар очиж үзэх гэж нар матгаас өмдөгч очих гээд. Alright, let's go. Ийм шороо дундуур явж байна да. Бараг майлч хүрэхгүй байна алхаад хурж ирэхээр яаж харагдаж байна гэж. Эндээс whoa. Looking like this. Alright, horseshoe bend. So it's so Besta. I don't know how do you say it again. Besta. Besta? Yep. Дөнгөсөө усанд орчоод айгуу гоё. Fresh болчоод, цэвэрхэн болчоод. Ooh, it feels good. Тэгээд 2 хоног амар хүлэрч усанд ороогүй байсан болохоор хамаг би ингээ зунгаарлаа муухайсэн чинь усанд орсож айгуу гоё байна. Тэгээд бид нэр одоо энэ Аялаланд явах гэж байна. Trucking суугаад. No problem. Good. Good. Тэгээд бид нэр одоо Antelope Canyon гэдэг газар очиж үзэх гэж байна. Feels good, huh? Take a shower. Yeah. Game changing. Arizona гинчээ бид хурж зөвхөн Horseshoe Bend and I forgot my sunglasses. Horseshoe Bend and Antelope Canyon хоёр үзэх гэж ирсэн. Тэгээ өмнө 2 өдөр зарцуулна гэж бодож байсан хэрэг. Тэгээ нэг өдрийн дотор хоёуланг нь хийчих юм бол бид өөр тийшээ явж магадгүй гэж бодож байна. Яг хаашаа явах сайн мэдээгүй биш. Зөв энэ аяллахын дараа дуусчаад шийднэ. Бид дөнгөсөө truckнасаа буучлаа. Одоо Antelope Canyon тэрүүгээр эхэлдэг юм байна. Уг нь бид photography tour авах гэжээ. Данс хэрэн тэгээд 11 сар болтол өдөр болгоно бүх хүмүүсийн худалдаад авсан байлаа. Хүмүүс өөрөө ийшээгээ эрэхтэй бүр хэдэн сарын өмнөөс захиалчдсан байлаа. Дүүхэн sightseeing tour буюу тэгээд нэг хүмүүстэй хамт явахаар болж байгаа. Ивцээ хараад гоё бичлэг хийх үзье да. Гаднаас ингэж харагдаж байна. Antelope Canyon болохоор
1000 жилийн өмнөөс ингээд далайн ус ингээд энэ дунд аягүй хүчтэй уралсаар байгаа ийм гоё хавцал үүсгэсэн юм байна. Тэгээд эхлэх хэсэгтээ болохоор юу байд юм бэ? Энэ чулуун аягүй тийм бэржгэр тэгээд яг төсвөл хэсэг рүү болохоор аягүй гоё зөөлхөн болж эхэлт юм байна. Яг тэгэхээр яг далаа урсгал тэр эхэлж байгаа хэсэгт аягүй хүчтэй яваад тэгээд сүүл рүү болох юм урсгалын хүч нь багасаад ирэхээр тэгээд энэ шороо эснүүдийг үрхэн арай багасаад тэгээд бэржгэр болд юм байна. Битүү хүмүүстэй. Тэгээд энэ ч их бороо орохоор гинт үер болж юу яадаг юм дэ энэ хавцлаа ус аягүй урсдаг юм. Тэгээд зөндөө хүмүүс тэгж нас барснаас болж зөвхөн юу яасан бэ? Тур хүмүүсээр хийлгүүлдэг болсон юм байна. Ганцаараа хурж ирж энэ ч үзэж болохгүй. Заавч тур хийж энэ canyon үзэх хэрэгтэй юм байна. Үнэн гоё юм байна. Тэгээд дотор нь аягүй бас сэрүүхэн нар аягүй баг болохоор. What do you think? That's pretty cool. Yeah. Very dark. And now it's very bright. Yeah. That's my insight to what just happened. It was very cold, and now it's very hot. Yeah. Never seen things like that before. It's beautiful. Yeah, it was amazing. Yeah. Тэгэхээр бид нэр сая дөрөв өглөө байжсэн газраас гараад одоо Grand Canyon үзгээд явж байна. Grand Canyon үзгээд бидний байжсэн газраас нэг 5 цаг бараг 6 цаг орчим явж иж хүрнэ гэж байна. Тэгээд бид нэр замдаагаараа бараг цаг 30 минут гэж байна. Энд ихтэй гадаа айгүй халуун байна. Яа, Индиан хүмүүсийн газар нутгтайгаар явсан чинь хав хавс гэдэг изгүү тал газраар яваад байна. Бид хоёр замдаа зогсоод нэг гоё харах юм байгаа гинэ. Тэгээд тийш нь орж харах гэж байна. Тэгсэн чи юмар юм байна. Харъя. Ийм нэ. Little Colorado гол нөгөө урсдаг байсан юм. Ширгээ дараа. Тэр нөгөө Colorado гол нь ингээ урсж байгаа юм байна л да. Бид нэр түрүү тэр болоос ингэж явсаар байгаа тийш нь хүрээд ирсэн. Ингэж харагдчихэ. Grand Canyon ингэж эхэлж байгаа юм байна да. Ингэж явсаар байгаа л тэгээ цаашаага бүр илүү том бүр гайхалтай хавцлууд болдог юм байна л да. Тэгвэл би тэгтээ нэг юм сайн ойлгохгүй байна. Тэр энэ хавцлуудын чулуун дээр хаднууд дээр харт тааж байсан. Гал гарсан үг хэрэг жагаал гармаар юм шиг. Эсвэл бүр хитрхи халуун тэгээд борооны ус гэсэн юм уу. We are back on the road. Одоо бэн машин барьж байна. Тэр ээлжлээд ингээ машина бариа явж байгаа. Moving again. Yeah. За ямар ч сандгачаа буухч гоё юмтай харчлаа. Битээр одоо Grand Canyon National Park-ны South Rim гэдэг газар дээр хурж ирсэн алхаад явж байна. Ийшээ нэг ийм цамхаг байдаг гинэ. Тэгээ тийшээ нь очиж харах юм бол энэ South Rim дотор хамгийн гоё харагддаг хэсэг юм гинэ. Тэрийг сонирхох гээд явж байна. Бас бороож байгаа шиврээл тэнцээ хойно тэнгэр дуурай цахилгаан. Жага уулын орой дээр гараад ирсэн чи жага сэрүүхэн болж байна. Тэс ямар харагдаж байна ч. Вау. Наргол Grand гэдэг нь үнэн л юм байна. Агуу ширүүн бороо ороод цахилгаан захиад байна.
So битээр тэр skywalk гэдэг газар руу явж байгаа битээр тийш явах боллоо. Тэг замдаа битээр ярьж байгаа энэ Grand Canyon дээр үлдэхээр шийдлээ. Өөрийнхөө адилхан л Grand Canyon дээр skywalk-тай хэсэг нь гэхдээ тэр хэсэг нь болохоор Grand Canyon-ы төгсгөл гол Grand Canyon биш. Энэ хэсэг нь болохоор гол Grand Canyon тэгээс энэ ажилтны хүнтэй ярьжсэн чинь энэ хэсгийнхэн үзэмж нь хамаагүй дээр ихээр тэгээд энэ ч үлдчихлээ. Энэ view өстө үнэн гоё юм байна. Тэгээд энэ уулынхаа энэ орой дээр ой мод байгаа. Тэгээд ерөөсөө бидний байгаа дэлхийн ерөөсөө доошоогоо ингэж амар нүх гараад газар хөдлөж юм уу эсвэл бүр олон хэдэн зуун сая жилийн дотор тэгээд ийм газрын гоё тогтолцоо үүсэл. Тэр одоо явж майхангаа засгаж байна. Өнөөрөө энэ хоны гэж бодож байна. Ингэр дуграал бороо орох шинжтэй. Тэгээ бороо орохоос өмнө эхлээд майхан гацсаад авъя. Сүүлийн 2 хоног айгүй бага цаг унтаад өдөржингөө яваал гэсэн нилээ явах жоохон цуцж байна. Тэгээ өнөөдөр сайн амарч аваад маргааш санаа барбад руу явна да. Бид нэр одоо энэ байгаа юм байна. Бид тэр өглөө тэнцээсэн тэр нуурын хажууд. Бидний өнөөдөр уг нь очих гэсэн газар энэ аваар байгаа. Энэ аваар байгаа. Тэгээд ийшээ явах болоод бид нэр энэ хонж байгаа. Тийшээ очихын тулд баагаар ингэж яваад ингээд тэгээд ингэж явах гэсэн байхгүй. Айгуу хол явах гэсэн. Одоо бид хаан майхангаа босгож болох вэ гэд асуух гээд хүрээд ирсэн бас. Байж. Майхангаа босгочлаа. Одоо хоол, орой хоолоо зохицуулъя. Битээрээ Santa Barbara-гаас авчирсан хоол хүнсээ ер нь дууссан байгаа. I just like to make a mention that is without a doubt the best spot in this campsite. Yep. How was it? It's pretty good. Did you get the barbecue or Buffalo? All the way. Тэр махавч махны хажуудгаа махшаар тийм үү гэж бодчихсан. Энд чинь айгүй халуун байгаа учраас ил галга яг жинхэнэ галгаар хоол хийж өгөхгүй. Тэгээд бид нэр хоол Do you guys have a bag? Бид тэр ресторантаас хоол зүгээ аваад махны хажууд очиж идэх чинь. Thank you. So Ben битээр орой олоо идчихээ жоохон юм ярьж сууж агаад одоо нилээ орой олцсон харанхуй болцсон 9 цаг болж байна. Тэгээ битээр авсан зураг бичлэгнүүдээ компьютер руугаа хийгээд зургнуудаа хараад ярилцаа сууж байна. Тэгээд одоо орой олцсон юм чинь өнөөдрийн влогийг ингээд дуусгая. За тэгээ бүгдээрээ дараагийн влог дээр уулзцгаая. Bye bye. This looks good. Өглөөний минь залуучуудаа юу яцгаана. Энэ өдрийн минь бид нар урчин нэстэ сайхан амарлаа. Айгуу гоё унтлаа. Тэгээ шинжэнгөө бас жоохон бороо шиврээл. Ширүүн бороо ороогүй гэхдээ жоохон бороо шиврээл. Нэг ороод нэг зогсоол, нэг ороод нэг зогсоол байсан. Одоо бас дахиад бороо орж эхэлж байна. Би сайхан сэрчээ тэгээ жоохон тайм лапс хийгээд тэгээ уг нь өглөө эрт босоод нар мандахыг Grand Canyon дээрээс харъя гэж тэгээ жоохон зураг бичлэг авъя гэж бодож байсан тааж өглөө ирсээрээ айгүй бүрхэг үүлдээ бороотой байсан болохоор за яах ингээд болсон. Одоо
өнөөдөр бид буцаа санаа болоо гэрлүүгээ явна. Хамгийн сүүлчийн өдөр аяллаа маань. Тэгээ замаараа бороо хурах гайгүй байвал замаараа өөр газруудаар бас орж зогсож үзье гэж бодож байна. Манай кулерт байсан мөснүүд хайлаад тэгээд өчтөрийн нэг илүү үлдсэн сандвич нь жоохон нороод бүр амин нойтон болсон талхаа. Тэгээд зүгээр плетийн дээр шараад идэх чинь талхын шараа жоохон хатуу болгоод өндөг маань бас айгу бүлэхэн жоохон муутсан байх бах. Тэгээд зарим нь хагарчиж тэгэхээр тэгээд өндгөө идэхгүй хайчлаа. Тав сандвич тэгтээ битэрийн цадахгүй байх л та ямар ч эндээсээ хөдөлгөөс юм жоохон юм гизэндээ юм хийчээ. Тэгээд замаараа өшөө илүү ус авах бах. Бидний ус одоо 5 ширхэг үлдсэн. Тэгээд замаараа өшөө ус аваад, мөс аваад тэгээд өшөө идэх юм аваад тэгээ явд юм уу. Битэрийн сандвич нэг нь том, нэг нь жижигхэн байгаа байхгүй юу. Тэгээд хин томыг авах гэхээр битэр фоллоу аваад тэгээд тэр тэнд байгаа нэг модыг хин төрүүлж онсон томыг аваа. Oh. No, that is way off. Oh, was it? What? Oh! Yeah. Oh my gosh. Whoa! All right. Good job. Shit. All right, I'm just hitting trees left and right now, huh? You got your throw down. Yeah, I got my throw down. All right, bитэр одоо Grand Canyon-ы очиж үзээгүй хэсгээр очиж үзгээ байж байна. Заавалж автобусаар явд юм байна. Машинаар тийж хаан очиод тэгээд автобусанд орох гэж үзэж байна. Тинчээд ерөөсөө баян хүмүүс байж идэв юм байна. Ялангуяа зооны үеэр хийж үзчихлээ. Энд өөрөөр орноор сэрсэн, өөрөөр хэлээр ярьсан хүмүүс. Англиар ярьсан гэж үзчихсэн. Thank you. Thank you, guys. Wow. Автобуснаас буугаад хүрээд ирлээ. Энэ гоё газар гэж байна. Сонирхоод үзье да. Цаг агаар өстой гоё сэрүүхэн яг тохиромжтой. Зөөлхөн салхитай, халуун биш, хүдэнж биш. Бэн битэр сая тэр дээр байжсэн. Тинчээ баахан жуулчд бидний бичлэгийн ороод People up there. яа, одоо энэ доошоо буугаад нэг ийшээ явж байна. How's it looking? Steep. Woohoo! Ямар гоё юм бэ? Яг бидний гисгээ яалахж явж байгаа газар зүгээр ийм л байгаа ш. Тэгээ доошогоо ийм ингээд том гүнзгий байна гэдэг та. Арайсаа бид нэр өдрийн хоолыг сая идчихээд одоо буцаа замдаа гарч байна. Замдаа зогсохгүй бол тэгээ 3 цаг яваад дараагийн газар очино. Тэгээ дараагийн газар маань Hoover Dam чим ерөөс очиж байгаагүй. Тэгээ очисон хож үзье. Бид нэр сая Nara мужийн Hoover Dam гээд энэ даалан дээр хүрээд ирсэн байна. Яа. Ийм өндөр юм байна. Вөө, толгой ирмээр доош харахаар. Гаднаас үнэ амар муухай халуун байна. Эси дотор явсаар байгаа айгуу гоё эсрэг парц байсан ч хатан болоо гарсан ч зүгээр. Гэл халуун байгаа. Энд Colorado River гээд тэр голын ингээ уурсаж үржирсээр хагаад
Тэгээ доогуур ингэж яваад цаашаага тэгээд Grand Canyon ингээд тэр дундуур нь яваад тэгээд цаашаага Мексик хүртэл явд юм шиг байна. Яг юу cars go by. Чаас амар салхитай байна. Дээгүүр ерөөсөө drone нисгэж болдгоо. Үгүй нисгэж болдог байсан ч гэсэн бүр хитрхи хүчтэй салхитай drone нисэх баг. Бид Santa Barbara руу буцаа явах чинь тийшээ одоо нэг 6 цаг машин барьж явах бах. Тэгээд зогсолтгүй сайхан төгсөөр байгаад гэртээ нэг шөнийн 1 юм өнгөрөөгөл очих юм шиг байна. Одоо энэ 6:30 болж байна. Так байсан юм. All right. Тэмээхэн даантав. Би дөнгөсөө гэртээ орж ирлээ. Шөнө одоо 1:30 болж байна. Нийт тэгээд 1470 майл машинаар аялаад хүрээд ирлээ. Тэгээ бүгдээрээ дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Түр баяр та. Bye.